Hi guys, Никэ байна. 7 сарын 20-ны бичлэг байна. Өнөөдөр манай Марууны 4 насны ойн баяр болох гэж байгаа болохоор бүгдээрээ цугтаа дэлгүүр хэсцгээе. За, энэ дэлгүүр маань Viva Home гээд Home Center, Японд бол ийм том дэлгүүрүүд байдаг. За, энд бол гэр ахуйн бараа бол юу ч бол юу ч зардаг айгүй том дэлгүүр байгаа. Өнөөдөр бол Марууны төрсөн өдрийн партигийн юм авангаа та бүхэндээ амьтдын их тасгийг ингээд танилцуулъя гэж бодож байна. Айгүй том. Тийм аим хөөрхөн диван зардаг юм билээ. Энэ хувцсны тасаг нь нохой муурны хувцас зардаг. Тэгээ энэ нохойны сарвчтай малгай ингээд зардаг юм билээ. Айгүй хөөрхөн. Тэгээ Марун Аска хоёр төрсөн өдрийн гоё хувцас бас авч өгье гэж бодоод харсан байгаа. Дараагийн тасаг нь бол одоо муур нохойны ариун цэврийн хэрэгслүүд байгаа. Шүдний сойз, бас усны сав, идүүр, шампунь гэх одоо хэрэглээнүүд зардаг юм билээ. Энэ тэгээд үсний янз бүрийн самнууд, тэгээ бас массажны ийм хөөрхөн өнхрүүлдэг юм зарж билээ. Тэгээ энэ бол муурны хоолны тасаг байгаад энэ тасаг нь бол зөвхөн амттан зарж байгаа. Тэгээ өнөөдөр Марун Аскада эндээс гоё амттан авч өгөөд орой парти хийе гэж бодож байгаа. Сонголт айгүй их байдаг. Ийм home center-д ер нь бол юм авбал зүгээр. Энэ бол одоо 0 тэгээ элсний тасаг байна. Ер нь бол Японд ирээд муурны эд зүйлс авах юм бол ийм home center-ээс авсан нь илүү хямдхан. Тэгээд том хэмжээгээр авч болдог юм билээ. За, энд тэгээд муурны цамхаг янз бүрийн төрөл зарж гин. Хөөрхөн цамхнуудын тэгээ урд нь бол ийм тоглоомны тасаг байгаа. Тэгээд бас майжуур доогуур нь зардаг юм байна. Тэгээд манай Марун бас эндээс зөндөө тоглоом авч исэн. Их дуртай байдаг. Тэгээ хажууд нь ийм хөөрхөн одоо хонхтой зүйлтнүүд зардаг байгаа. Зөвхөн эд зүйлс зардаггүй. А дотроо хотелтэй, бас салонтой, бас эмнэлэгтэй, бас нохойны одоо сургадаг training center гээд байдаг. Нэг доор бүх юмнууд нь нэдэг болохоор айгүй амар юм. За, бас хөөрхөн ийм тортнууд нохой муур идэж болдог тортнууд зарж гин. Даанч манай Марун идэж болохгүй болохоор аваагүй. За, тэгээ бүгдээрээ гэртээ харьцгаая хурдан очиж юмаа бэлдээд төрсөн өдрийг тэмдэглэцгээе. Хөөрхий 4 настай, одоо хүний насаар 32 нас хүрэх нэ. За, миний авсан зүйлсүүд бол витаминтэй нугаш авсан байгаа. Тэгээд манай Марун жоохон бие нь муу болохоор жоохон витаминээр тэжээл өгье. Тэгээ муурны өвсөөр хийсэн ийм загастай амттан. Тэгээ кацо гэж загасаар хийсэн жаки борц гэх юм уу. Тэгээ энэ бас магуро гэж загасаар хийсэн байгаа. Тэгээ жоохон үнэтэй тахианы махтай нойтон хоол хоёрыг авсан байгаа. Манай Аска Мару хоёр өнөөдөр амтархан идэх байх. За, энэ catnip энүүгээр тоглох юм бол стресс тайлагддаг гэсэн. За, тэгээ гурван төрлийн шүл авсан байгаа. Энийг бол халааж өгдөггүй, зүгээр эндээс нь ингээд шахаад өгдөг байгаа. Тэгээ халуун зун ер нь ус уухдаа муу учраас энүүгээр ингээд арга хэмжээ авъя гэж бодож байна. Тэгээ бас шинэ хувцас авсан байгаа. За, манай хүн бүр хөдөлгөөнд ороод юу болж ийн гэхээр нөгөө catnip гээд өвсийг өгсөн чинь бүр хазаж бариад үнрээ нагаад тоглоод бүр гоё ах шиг байна. Одоо оройных нь хоолынд бүгдээрээ цуг бэлтцгээе. Тэгээ сая авсан нойтон хоолоо ингээд тавган дээр гоё өрж тавиад тэгээ загасны махтай борц тэгээд амттанууд дээр нь жоохон өрөөд өгье гэж бодож байна. Маруны уг нь нэг насны төрсөн өдрөөр айгүй хөөрхөн торт ингээд аваад тэр шар муур нь яг марван шиг байгааз даанч манай хүн жоохон долоож байгаа л тэгээ хаячихсан хайр юм гэж бодоод энэ удаа бол нойтон хоол сонгосон байгаа. Та бүхэн маань бас муурныхаа төрсөн өдрийг яаж тэмдэглэдэг вэ? Хэрвээ тэмдэглэж байгаагүй бол дараа заавал тэмдэглэж өгөөрэй. Уг нь их гоё дурсамж болж үлддэг шүү гэж хэлмээр байна. За, төрсөн өдрөө бүгдээрээ цугтаа тэмдэглэцгээе. Марун Аска маань гоё хувцас өмсөөд манай Марун 4 насныхаа малгайг өмссөн байна. Хамгийн түрүүнд Аскада Маруныг төрүүлж өгсөнд баярлалаа. Тэгээд бас Марунда 4 жил надтай цуг байсанд маш их баярлалаа. Тэгээд бага өвдөөрэй, бас ээжигээ бага зодоорой. Арай л жоох атман шүү чи гэж хэлмээр байна. Миний бичлэгийг үзсэнд маш их баярлалаа. Тэгээд like, subscribe битгий мартаарай гэж хэлмээр байна хүмүүсээ. Мартаж болохгүй шүү. Баярлалаа.